За тэгэхээр энэ Монгол улсад үүсэт байгаа нөхцөл байдал бол үнэхээр одоо туйлын хүнд байгаа. Ялангуяа бол авилга бол одоо хавтгарсан, ужигрсан. Өнөөдөр эрх мэдэлд байгаа энэ хүмүүс сүргээрээ бүр байгуулгаараа нийлж одоо ингээ хулгай хийдэг бүр ийм зүйл тогтчихлоо. Одоо эн чинь бол Монголд маф байхгүй л гэдэг. Энэ бол яг маф байна штэ. Гайлын гад гайл цагта хэл одоо юу вэ гэдэг мэрэгжлийн хяналт тухай бүгд нийлж байгаа л үгсэж байгаа л энэ хуйлгаа хийж байгаа байхгүй нүрсний хэрэг чинь тийм л юм бэл ерөөсөө энэ бүх газар чинь бүр үнэхээр угжирчлаа мафийн бүр одоо юм сүлжээ маягтай болсон одоо дэлхийд бол шившиг болж байна шүү дээ монгол чинь ямар ядуу орн юм бэ одоо европын үнэлгээгээр бол европын орнуудын үнэлгээгээр монголчуудын 90% нь ядуу гэсэн үнэлгээ өнөө өглөө интернетээр харлаа шүү дээ Энэ их утаатай, энэ их ядууралтай, энэ их хавдартай, эн чинь бүгд авилгаас л болж байгаа. Энийг бол ойлгож байна. Ямар ч санал санаачлагыг бол арчилсан нам болон би хувийнхаа хувьд бол дэмжиж ажиллана. Гэхдээ энэ хэлбэр мөн үгүй юу гэдэг дээр бид нар маш сайн ярих хэрэгтэй. Энэ авилгатай тэмцэх, дагансан шүүх байгуулах нэрийн дор улс төрийн өрсөлдөгчөө одоо намнах ийм хэрэгсэл болчихвээ. Захиалгаар улс төрчид нэг нэгнээ намандаг ийм хэрэгсэл болчихвээ. Ийм баталгаа байхгүй гэсэн одоо ийм одоо зүйл гарахгүй гэдэг баталгаа одоо байхгүй. Манай улсад бол энэ авилгатай тэмцдэг байгууллага, авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөр, за тэгэл хууль дүрм журам бол хангалттай их байна шүү дээ. А бид нар энэ гарцсан хоон нь авилгыг яаж хийх вэ гэхээс илүү авилгын энэ гараад байгаа шалтгаантай тэмцээ гэж хэлээд ахтал энэ их хурл тэмцэхгүй л байгаа шүү. Энэ олон төрийн одоо өмчит байгууллага дээр чи хамгийн том хулгай авилга гараад байна л гэхэд эднэрийгээ хамгаалж үлдээл байгаа. Олон нийтийн нээлттэй хувьцаат компани болгооч ээ ард иргэдийн хяналтыг оруулаач ээ энэ хулгай авилга чинь хитрлээ гэдээ ахтал энийг хэвээр нь ажилуулаад байгаа шүү. Тэгэхээр чи яаж авилга буурах юм? Би цагаатгалын комиссын даргаар ажиллаж байгаа. Тэр 37 он 39 он тэр их алдах хэдлэх чи юунаас олсон гэхээр ерөөсөө яг нөгөө иргэнийхээ эрхээ хамгаалах үе шаттай шүүхээрээ явахгүй онцгой бүрэн эрхт комисс гэж байгуулаад 3 хүн өдөрт хэдэн мянгаар нь одоо захиалгаар одоо хурдвчлснаар ингэж одоо хүний эрхийг асарх зөрчиж энэ асуудал чинь тэгэл үүссэн. Тэгэхээр энэ авилгатай тэмцэх шүүх байгуулаад Энэ авилгатай тэмцэх шүүхийн шүүгчид чинь авилгаас ангид байна гэсэн баталгаа надад харагдахгүй л байгаа. Ягаад гэхээр манай одоо энэ сүүлүүд хууль зүйн сайдаар ажиллаж байсан Тэмүүжин бол одоо баян ярьж шít. Хууль зүйн сайдаар ажиллаж байхдаа энэ бол энэ асуудал бол байрч болохгүй маа. Энэ бол маш аюултай нөхцөл байдлыг үүсгэнэ. Хонголыг нэг хүний гарт татгуулна. Нөө шин хонгол үүсэх нөхцөл чинь бүрднэ гэдэг хэлээд байгаа. Тэгэд энэ улс орнуудын судалгааг бас яриад ааш Зимбабве, Афганистан мад энэ улсууд дагансан шүүх байгуулаад авилгал нь огт буураагүй гэдэг байгаа. Тэгэхээр би энэ хоёр сайдаас асуух гээд байна л да. Бид нарт одоо авилгаа бууруулмаар байна. Гэхдээ эн чин өөрөө энэ захиалгач шүүх болчих вий дээ. Тэхгүй гэх баталгаа Монголд байхгүй шүү. Та өнөөдөр өөрөө сайд байгаад би шударга хүн тэмцэн таны дараагийн хүн ямар ч сайд гарч ирээд энийг яаж захиалгаар яаж зэргүүлэхийг хэн бай гэх юм. Таныг өөрийн чинь ч гэсэн энэ шүүхээр орлоод намнахыг үү. Ер нь бид нэр энэ хууль шүүхийн тогтолцоо хийхдээ болзошгүй эрсдлүүдийг бүгдийг тооцчих хэвээр. А танд байгаа болгоомжлол надад ч байгаа. Надад ч гэсэн юм болгоомжлол байна. А 2021 онд шүүхийн хууль юу 20 оны 8 сард Шүүхийн хууль нэмэлт өөрчлөлт оруулаад орж ирж байхад би бас чулуугийн тахын тэлжээсэн. Энэ Монгол улсын ерхий шүүгчийг одоо шүүхийн хонголын хаанаар болгочих юм биш үст дээ. Өөрөөр хэлбэл танхим хооронд нөгөө дураараа сэлгэдэг ийм бүрэн эрхийг өгчвөл тодорхой хэрэг маргаанууд дээр өөрөө үзмжээрээ тэрний эргийг тэрээр шийдүүлнэ, тэрний эргийг тэрээр шийдүүлнэ гэдэг эрх чи өөрөө бас хонгол ухсрагдана гэдэг. Энэ болгоомжлол надад бас байгаа. За
За энэ өнөөдөр энэ цаг үед ингээд харж байхад энэ олон ялангуяа сүүлийн одоо 20 30 жилийн хугацаанд гарсан томоохон хэрэг асуудлууд ер нь эхнээсээ илрээд шүүхтэр очиж байна. Энд одоо ингээд яг шийдвэр гарч байгаа шийдвэрүүдийг харахаар үнэхээр харамсалтай байна. Тэгээ шүүхийн шийдвэрүүдэд ил тод мэдээлэх дээр тайлбарлах дээр яагаад гэдэг дээр үнэхээр асуудал байна. Тийм учраас яг энэ улсын дээд шүүх тодорхой энэ асуудлууд дээр ер нь хариуцлага өрүүл яасан юм бэ гэж. Туршлагын хувьд тэгээ энэ шүүхийн шударга ёсны одоо ноён оргил юм бол яг ийм одоо Ард түмний хамгийн их анхаарал тавьж байгаа энэ асуудлууд дээр тайлбар хэлвэл ямар вэ гэдэг ийм одоо хуйлар гаргаж байгаа. А энэ бол тодорхой хугацаатай бас. Та хэрвээ харах юм бол яг хуйлд нь энийг ингээд удаан хугацаагаар өгөх юм бол таны хэлж байгаа тэр одоо хонгил үүсэх эрсдэл бол бодиттой баг. Энэ дээр бол би тантай санал нэг байна. Санал нэг байна. Тийм учраас энэ удаан хугацаагаар одоо энэ засгийн газар өөрөө энэ олон таван иш ажиллагааг хийгээд энэ олон барьж авчирж байгаа хүмүүсийн асуудлууд эн чинь маш хөдөлмөр байхгүй энийг илрүүлж байгаа цаг хугацаа нотолж байгаа энэ юмнууд битээ талаар болоосой. Ерөөсөө энэ Монгол улсынхаа шүүх системд энэ итгэх энэ ард түмний итгэл бүр мөсөн балар бол одоо юу болох вэ? Энийний үр дагавар чих аюултай байхгүй. Энд чинь дарангуулсан засаг руу түлхэх улс төрийн үр дагавартай. Ерхий сайд гэсэн төр байсан. Тийм учраас энэ дээд шүүхтэр энэ гүрж улсын нөгөө шинчил хийгээд энэ авилгаас одоо ангиж ирэхин тулд нөгөө гадаадын хараат бос шүүгчд авчирч ажилуулж бас авилгыг бууруулсан гэж одоо ийм юу байгаа. Тэгэхээр ер нь манай улсад ийм боломж нь байдаг юм уу? Энэ талаар нэг та одоо мэрэгжлийн хүмүүс ер нь энэ боломж манад байна уу? Надад бол ерөөсөө за хэрвээ гадаадын хараат бос одоо ийм шүүгчд байвал за нэг энэ авилгаас ангид байж болох юм а гэсэн нэг ийм юм зүгээр харагдаж байгаа. А манай хэдэн банкуд ч тэгсэн шүү дээ. Хэдэн улс төрчд нь захиалгаар нөгөө захирлуудын ясаргаа хамаг банкаа дампууруулад сүүлдээ нэг хэдэн гадаад захирлууд авчирж ийж нэг тогтсон. Тэгэхээр манай улсын одоо хууль эрх зүйн зохицуулалтаар ийм боломж бий юу гэдэг яг тодорхой асуулт нэг асуух гэсэн. За Монгол улсын үндсэн хууль зааснаар Монгол улсын ерөнхийлөгч, улсын хурлын гишүүн, ерөнхий сайд, засгийн газрын гишүүн, үндсэн хуулийн цэцгийн гишүүн, Монгол улсын шүүгч, Монгол улсын ерхий прокурор гэсэн албан тушаалтнуудад тавигдах шаардлага дээр Монгол улсын иргэн гэж байна. Монгол улсын үндсэн хууль заасан. Тэгээ бүх шатны шүүгч хүн дээр Монгол улсын иргэн ажиллана гэж Монгол улсын үндсэн хууль заасан. За ер нь бол одоо гадаад хүн урьж залтлаа бол би Монгол төр одоо амьдралтайгаа тэмцэж чадахгүй болтлоо дороотсон гэж би бол бодохгүй байна. Хууль хяналтын байгууллагууд ажиллаж байгаа олон шударга залуучууд байгаа. А тэр олж илрүүлж байгаа ямиг нь зардаг, үрдэг одоо хувийн шантажны зэвсэг болгож хэргийн замхруулдаг ийм сүлжээ байгаа нь өөрөө тэр шударга хувь сахиулагчдын итгэлийг бас мохоогод байгаа маа. Мохоогод байгаа. Өөрөөр хэлбэл тэр одоо олон жилийн турш одоо ингэж шалгаж илрүүлж байгаа юм ин дээдлийнхэн дарга наваачаад одоо хувийн хөрөнгөжих байдлаар эсвэл хэн нэгэн хүнийг шантажлах байдлаар зэвсэг болгож ашиглаад байхаар энэ одоо ажиллаж байгаа шударга олон залуучуудын итгэл мохоод байгаа. Тийм ч учраас би тэр мөрдөн шалах ажиллагааны нууцыг задруулж болохгүй гэж хууль сахиулагчтайгаа хатуу яриад байгаа. Нөгөө талдаа энэ авилгын одоо янз бүрийн юм хэрэгүүдийг шантаж болгож энэ мэдээллийг нуудаг эсрэгээрийн хэргийг илрүүлэхгүй болоход ашигладаг энэ сүлжээг таслан зогсоох гээд байгаа. Улс төрийн хүсэл эрмэлзэлтэй бас холбоотой юм шүү гэдгийг хэлье.